Зэдгээр олон босод мэдээлэл цаг хөтөлбөрөөр үзэгч та бүхэнд танилцуулахар бэлтгэлээ. Эхний мэдээлэлийг танилцуулъя. За дахны замыг халтар сайд хар толгоогоороо хариуцгаа илэрхийлээд удсан. За үргэлжийн мөнхийн маргаан дагуулдаг дахны зам дээр ерөнхий сайд Оюун Эрдэнэ өөрийн биеэр ажиллаж, за хэт үйлдвэрлэж компаниудаа уулзсан хатуухан сануулгыг өглөө. За тендер шалгуулсан газар болон холбогдох албан тушаалтнуудыг шалгуулахар авилгалтаа тэнцэх газарт хандна гэлээ. За ямар тач намар гэхэд дахны замыг ашигласан даруулгаа илэрхийллээ. Би та нартай ямар нэгэн байдлаар тоглоом тоглох гэж ирээгүй. Монгол Улсын засгийн газар өгсөн мөнгөөрөө санхүүжилтээ шаардах юм хариуцлага шаардах гэж ирж байгаа. Тэгэхээр та нарыг шалгуулсан албан тушаалтнууд би одоо авилгалтаа тэнцэх газар бүгдийг нөхөж байгаа. Шинэ гүйцэтгэлтэй холбоотой аудит оруулах саналыг Азийн хөгжлийн банкнд одоо тавина. А танай компаниудтай холбоотой асуудлыг төв засгийн газар чинь тавина. Тийм учраас та нар одоо санхүүжилтээ гаргаад энэ ажлыг хийвлэхий болиулбал. А болиагүй бол бичээ өгөөд санхүүжилтийнхээ одоо зарцуулсан санхүүжилтийнхээ графикийг яаж гаргах хамтарсан ажлын хэсэг байгуулад ингээд одоо та энэ ажлаас гарч болно. А энийг манай үндэсний аж ахуйн нэгдүүд одоо хийчих боломжтой. 1.1 сая доллар авсан гэлээ. Юуны? Өөрөө юу чи? 1.4 сая доллар. Тэнгүүрээ тэг юу хийсэн? Улаанбаатар дархуул чиглийн автозамын ажлыг 7 компани гүйцэтгэж байна. За хятадын талын ажил хангалтгүй байгааг ерөнхий сайд хатугаар хэлээд, за энэ чиглийн автозамын ажлыг сар бүр шалгана. За энэ ганцхан цан зам тээвэр хөглийн явны асуудал биш. Шинэ сэргэлтийн стратегийн 47 төсөлтэй адилхан засгийн газар бүх төвшөнд анхаарч ажиллан үндсэн аж ахуйн нэгжүүдэд замын ажил татан оролцуулж, намар гэхэд дархны замыг ашигласанд оруулна гэдгийг хэлсэн юм.